Шилэнг овын минь ажиллаад нэг сар чүрээг байна. Гэтэл өнгөрсөн хугацаанд Шилэнг овын минь 1 сая 35,000 удаа хандлт хийсэн. Тэгэхээр эрэлт хэрэгцээ бол байна. Иргэд мэдэх хэрэгээ эдлхийг хүсчээ. Хүртээмжтэй хугацаанда их сурвалжтай бүрэн дүүрэн байх шалгуурыг хангасан байдлаар нийт 98 шалгуур үзүүлэлтээр шилэн индексийг үнэлж байгаа. Тэгээ та бүхэн бол энэ шилэн говэмээр ороод үзэх шилэн индексүүд зарлагч байна. Энэ 7 хоногт 68 нэр төрлийн мэдээллийг 98 шалгуураар үнэлдэг шилэн индексээр байгаль орчин аюул жуулчлалын яам 98.59%, хууль зүйн дотоод хэргийн яам 91.66%, хүн сүдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам болон боловсрол шинжилх ухааны яам 91.125% үнэлгээтэй төрийн захиргааны бүх байгууллагуудыг хэрэгжүүлж байгаа гэдгийг дуулгая. Нутгийн захиргааны байгууллагуудаас Орхон аймгийн засаг даргын тамгын газар 71.73% нийтийн мэдээлэл ил тод байдлын хувьд хэрэгжүүлж байгаагаар хошуучилж, дүүргүүдээс Багнуур дүүрэг 76.5%, Баянгол дүүрэг 76.64%, Хан уул 63.38% үнэлгээтэй тэргүүлсэн. Харин нийслэлийн дүүргүүдээс Багханга дүүрэг 43.66%, Сүхбаатар дүүрэг 43.05%-тайгаар нийтийн мэдээлэл ил тод байдлын үнэлгээгээр сүүлмөшгч байна гэдгийг хэлье.